орлого багтаа зардал өндөртэй болж байгаа. Ялангуяа дасгалцсан бүс нутагт тэр баруун тава амигт Овс, Ховд, Баян Илгээ, Завхан, Говалта. Улаанбаатараас холдох тусмаа зардал нь өндөр болдог, орлого нь бага болдог. 1 литр бензин Улаанбаатарт 3000 бол тэнд 3500. Энд 2500 тэнд 3000. 1 кг элсэн сахар, 1 кг будаа, 1 кг гурил бас яг 500 төгрөгийн илүү үнэтэй. Эрчим хүчнээс өндөр үнэтэй. Тээврийн зардал өндөр өртөгтэй. Барилгын материал, цемент нь бас 2 дахин илүү үнэтэй. Улаанбаатарт 200 мянга, Ховд 400 мянга. Энд 270 мянга болсон байна, өнөөдөр тэнд 500 мянга болсон байгаа. Ийм байдлаар үндсэндээ бол орлого багтаа, өртөг өндөртөө, зардал өндөртөө, амжиргааныхын чанар муу байдаг юм аа. Үүнийг шийдэх нь төр засгийн үүрэг ээ. Төр засгийн үүрэг. Энэ үүнийг хийх гэж одоо үе үеийн улсын их ур засгийн газар анхаарч ажиллаж ирсэн. Монгол Ардын намын бас 2016 оны 2020 оны сонгуулийн мөн хөлийн асуудлууд орсон. Монгол улсын үндсэн хуулинд Монгол улсын иргэн эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхтэй, тэр энэ орчин бүрдүүлэх нь төрийн үүрэг. Хүн болгон өссөн дөрсөн нутагтаа сайхан амьдрах ёстой. Үүнийг л бүрдүүлэх гэж бид анхаарч байгаа. За баруун бүс дотор энэ асуудлыг шийдэх гэж Эрдэнэ өрөнгийн улсын цахилгаан станцын асуудал яригдж байгаа. Хөрөнгө оруулалт нь шийдэгцээ одоо харьцангуй бас явж байгаа. Энд бас баярлж байгаа. За мөн одоо цементний үйлдвэрийн асуудал шийдэгцээ. Энэ баригдаад утгахгүй ашиглалтанд орох гэж байна. Энэ ажлыг бас эрчимжүүлэх ёстой. За газрын тос боловсруулах үйлдвэр. Газрын тос боловсруулах үйлдвэр. Энэ бензин шатахууны үнийг боолох ёстой. Энэ дөр Яндон сайд өчтөө хариулсан хариулт нь хангалттай биш байсан. Хууль эрх зүйн орчныг бүрдүүлэх шаардлагатай байгаа. Харьцангуй одоо тэр хийх гэж байгаа компани одоо санхаарч байгаа гэсэн хууль эрх зүйн орчин бүрдэхгүй бол хийхдэггүй. Энэ тал дээрээс анхаарах ёстой шүү. Энэ хөрөнгө оруулалтын хөтөлбөртөө анхаараа гэдгийг бас хэлье. За зам харилцаа тээврийн өртгийг бууруулахын тулд Улаанбаатар хоттой баруун аймагуд замаар холбогдсон. Ховд аймгийн сумдууд холбогдсон. Энд бас халтар сайдад бас баярлж байгаа. Одоо сая ажиллаж гүшүүний ярьж байгаа бидний ярьж байгаа тэр бомтуудын замыг барих асуудал байна. Хөрөлбаатар гүшүүн бидний ярьж байгаа тэр Увс Улаангом баруун бүсийг одоо Орос хаттай холбохын замыг барих хэрэгтэй байгаа. Энэ хөтөлбөр дотор үүнийх нь хөрөнгө оруулалтыг шийдэх талаас тусгагдаагүй байна шүү. Энэ талдаа бас анхаараа гэдгээр хэлье. За мөн одоо Ховд үйлдвэр технологийн парк орлого багтаа байдаг. Малчтын одоо малын гаралтай түүхэд нүн цэнгүү, арьс шир, ноос, ноолуур, адууны дилсүүл, сарлагийн хөөр, хялгас одоо яс тос гэх бүгд үн цэнгүү болцсон. Үүнийг үн цэнтэй болгох гэж Ховд үйлдвэр технологийн парк олон одоо малын гаралтай түүхэд боловсрох үйлдвэрүүд барьж байгуулъя. Олон иргэд нь олон мянган иргэд ажилтаа орлоготой болог малын гаралтай түүхэд нь үн цэнтэй болж малчтын орлого нэмэгдэх гэсэн бодлого явж байгаа. Энэ дээр бас тодорхой хөрөнгө оруулалт шийдвэрүүд явж байгаа. Мэнд цагаан сайдас баярлж байгаа. Үүнийг бас эрчимжүүлэх талаар бас тодорхой асуудлууд анхаарах ёстой шүү гэдгийг бас хэлье. За Ховд аграрын паркийн асуудал. Эрдэнэ өрөнгийн одоо улсын систем, Мянгатын улсын систем, Буянтын улсын систем, Алтай сумын улсын систем гэдгээр бас ярьж байгаа. Энэ улсын системд барьж байгаасаар баруун аймагуд Оросоос Улаанбаатараас өндөр үнэтэй тижээл худалдаж авах болох юм аа. Тижээлээ өөрсдөө тэндэ тарьж ургуулдаг, тэрийг дагсан малчт мал хямд үнэтэй тижээл авдаг. А мөн одоо мал эрчимдсэн мал аж ахуй газар тариалан хөвгч бололцоо боломж үүрдэх юм. Ийм ажлуудаа бид нар анхаармаар байгаа юм шүү. Өөрөөр хэлэх юм бол ийм одоо Монгол Ардын намын 2020 оны сонгуулийн мөрийн хөтөлбөрт орцсон, засгийн газрын үйлчилгээний хөтөлбөрт орцсон. За дээрэс нь одоо 2020-21-25 онд Монгол Улсыг хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэлд орцсон. Ийм бодлогын асуудлуудаа бид илүү анхаарах хэрэгтэй байна. Зарим одоо их усрын шийдэгдэггүй байна. Энэ шийдэгдэггүй их усрыг шийдэх тал дээр бас бид илүү анхаармаар байна. Ялангуяа бид түрүү хэлж байгаа тэр бензин шатахууныг буулгах тал дээр, бомбтыг сэргээх тал дээр илүү одоо эрчимтэй ажиллах хэрэгтэй байна. Тэгэхээр энэ хөрөнгө оруулалтын хөтөлбөртөө бас энэ талаар бас илүү тосгож өгөх хэрэгтэй шүү. Ард иргэдийн амьдрал хэцүү байна. Өссөн дөрсөн нутагтай хүн болгон аятай тогтоож тэр амьдрах хэрэгтэй. Хаанч одоо Монгол улсын өнцөг болон бүрт хаанч бараа бүтээгдэхүүний өргөн хэл бараа бүтээгдэхүүн ижил байх ёстой. Илүү өндөр зардалтай бага орлоготой үүнээс болж амьдралын чанар амжиргааны өртгөн модж байгаа ард иргэдтэй Монголын төр засаг хамгийн ихний хэлсэнд анхаарах ёстой шүү. Энэ тулгымцсан асуудал. Энэ талдаа бас төр засгийн бодлого бас чиглэх ёстой. Энэ дээр бас засгийн газар холбогдох сайдны бас илүү анхаарч ажиллахыг хүсье. Баярлалаа. За гүшүүд үг хэлж дууслаа.